бидний энийг энэ яаж ашиглаж чадчихвэ наа гэдэг л их чухал үзэлт юм байна. Төсвийн орлого бол яг үүтэ ингээд 18 онд бараг 2 их 80 төгрөгөөр давсан. 19 оны эхний 1-р удирдлагт 317 тэрүүн төгрөг болж өнгөрсөн оны мөнгөтэй харьцуулахад 24% өссөн байна. Тэгэхээр бид энэ төсвийн орлогыг дайшлах чиглэлд их сайн дайчилч уу гэдэг ингээд үзэхээр бас тийм биш. Ер нь бол урсгалаараа бол ингэж орлого хийлж яана л да. Яг энэ байдлаар ингээд явах юм бол 2019 онд бас нэлээд давх боломжтой байгаа юм аа. Тэгэхээр яг уу ер нь бол 2019 он тий 20 онд бол нэг 11 их 80 төгрөгний одоо орлого олох юм байна. За энэ бол яг одоо бүгдийг шавхтсан одоо тийм юм уу нөгөө шүү. Жожос өрн дараагаас асуух гэж байгаа юм. Хоёр дугаарт нь энэ 20 онд бас нэг хүндрэл учруулах юм бол энэ концесттэй холбоотой асуудал. 800 гаруй тэрүүн төгрөг төлөх ёстой. За энэ ер нь одоо яг бид яг концессор хийх ёстой зүйлээ хийж чадсан уугүй юу гэдэг. Бас нэг засгийн газрын баталгаа гэдэг юм байгаа. Тэрний одоо эрсдэл одоо ямар хөө байна гэдэг. Ийм хэдэн асуултанд төсөв өрөөний мэдээлэлтэй холбогдуулаад асууя гэж байна. За инфляц бол төр эдийн засга хэрхэн үдирч байгаа гэдгийг илэрхийлдэг гэж үздэг л дээ. Тэгээ 8% инфляц бол маш хөндөр байна гэж үзээд. Тэгэхээр инфляц эдийн засаг гэж бол хаанч байхгүй. За инфляц болох юм бол дефляц гэж болдог. Дефляц нь инфляциасаа илүү одоо эдийн засагт хортоо гэдэг. Инфляц бол нэг 4-5% байх юм бол санхүүгийн бүтээгдэхүүн нүүн хямдардаг гэж үздэг. Тэгэхээр ийм юу бол бид ойрын хугацаанд бол гарахгүй харамсалтай байна л да. Тэгэхээр инфляцийг ер нь одоо удирдах чиглэлд ямар ажлууд хийж болох вэ гэдгийг одоо бас асууя гэж байна. Энэ Монгол улсын өр бол нийт өр бол их том өр үнэн дүнтэй. За энэ засгийн газрын өр гэж бас байдаг. За засгийн газрын өр дотор бол тэр хувьсахгүйтэй өр зээлийг тогтмолгүйтэй болгох одоо ийм боломжууд ямар байна? Би Монгол банкнаас энэ Гүрдбаатар сайдаас асууж байгаа. Энэ 2016 он сонгуулийн өмнө авсан 10.75% үүтэй нэг зээл байгаа. Баахан сайн нэртэй юм санхүүж болсон. Энэ каттин одоо тэр swap хэлцэл гээд байж байгаа. Бас хөсөхгүйтэй. Энэ бол эдийн засагт их том дарамт болж байгаа маа. Эднийг бол одоо тэр тогтмолгүйтэй болох ч юм уу хүү энтгээр багсах энэ чиглэлээр одоо янз бүрийн ажлууд хийх гэж байгаа ажлууд байна уу гэж. Дараагийн асуулын зээлчих зэрэгэл тогтоодох байгууллагатай Монгол улс ир яаж ажилддаг юм бол та мэдээлэл одоо зөв гаргаж өгдөг юм болов яаж хамтарч ажилддаг юм бол зээлчих зэрэгллийг одоо зөв тогтоож одоо эргэл тэр хөгжлийнхаа потенциалтаа уялдуулж ингэж тогтоох юм бол манай эдийн засагт илүү их ач холбогдолтой юм шиг харагдаад байна. Энэ засгийн газрын үнд цаасыг бол зогсоотсон байгаа. Энэ бол одоо цаашдаа сэргэх шаардлагатай гэж үзэж байгаа. Хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхэд их чухал ач холбогдолтой. Банкуд авсаар байгаад энэ бол эдийн засагт нэ тийм буруу үйлдвэрлээ. Тэгээд энэ ингээд зогсоотсон да. Энийг ер нь цаашдаа одоо үр ашигтай болох чиглэл одоо зах зээлийнх нь ном журмаар явуулах чиглэлд одоо энэ дээр ямар бодлого байна гэсэн ийм асуултуудыг Сая. Цоож зэрэг шүү. За, Баттамир гүшүүний асуултанд хариулъя. Йоо. 2012-аас 16 оны засгийн газрын үед 42 концессийн гэрээ байгуулагдсан байсан юм а. Нийт төсөв өртөх нь 2.2 их 80 төгрөгийн өртөгтэй 42 концесс. Энэ 2027-8 он хүртэл гүйцэтгэлийн хэмжээгээр ирэх жилүүдийн төсөвт суугаад эргэн төлөвлөгдөхөр ийм хуваартаа байгаа. 2020 он, 21, 22 онууд мөн ялгаагүй энэ санхүүгийн хуваарийн дагуу 200 орчим тэрбум төгрөгүүдийг энэ төсөвийн өнгөрөөний мэдээлэлүүдэд тавьж оруулж ирсэн юм байна. Энэ хуваарийн дагуу явж байгаа. За засгийн газрын баталгааны тухайд бол зөвхөн нэг хүндрэл байхгүй. Засгийн газар худалдан хөрөнгө банкнд 500 сая долларын зээлийн баталгаа гаргаж өгсөн байдаг. 2020 оны 5 жилийн дараа одоо төлөгдөх байх гэхтээ зөрүүлээд энэ хэмжээний засгийн газрын дотоод үнэт цаасыг худалдан хөрөнгө банк засгийн газрын үнэт цаасыг эзэмшиж байгаа учраас гайгүй
хүндрэлөө учрахгүй болох гэсэн юм бодолтой байна. За 8% инфляци өндөр байна гэж ярьж байгаа. Тантаа санал нэг бай. Гэхдээ манай валютын нөөц одоо өнөөдрийн байдлаар 3.8 тэрм орчим доллар байна. Яг бидний гадаа өнөөдрийн нөхцөл байдал эдийн засгийн бүтцээр төлбөрийн тэнцлийн орох гарах урсгалын тухайд бол 3.8 тэрбум доллар маань инфляцийг нэг доктортой 4 орчим хувь бариад байх хэмжээний баталгаа болж чадахгүй байгаа учраас магадгүй энэ таны яриад байгаа 4-5% инфляцийг бид нэг 2-3 жилийн дараа хангах бололцоо бүрднэ гэсэн эдийн засгийн судлаачдын тооцоо байгаа гэдгийг хэлээ. За энэ засгийн газрын өр дээр хувьсахгүй тогтмол болгох гэдэг дээр бол сангийн сайд нэмээд хариулна үстэй. Зээлх зэрэгэл тогтоодог байгууллагуудад зөв адилжаанууд мэдээлэл зүүн зөө өгж гэнэ. Энэ дээр бол засгийн газар, Монгол банк бас хувийн секторуудын макро зөвлөлтүүдийг хардаг. Хөрл Баатар сайд нэмж хариулах баха. Хөрл Баатар сайд. За засгийн газрын үрийн стратеги дээр бид нэр хувьсахгүйтэй зээлгүүдийг бүгднгийн тогтмол хүүтэй болгох чиглэлээр бол ажиллах ийм зорилт тавьж орж ирсэн. Яагаад вэ гэхээр энэ хувьсах хүүтэй хэрэг бол дуу лайбрыг хилээд байгаа. Тэгээ лайбрын ер нь хандлагыг харуул энэ цаашд өсөх хандлагатай байгаад байгаа учраас бид нар энийгөө тогтмол хүүтэй болгох ийм гэрээ хэлцлүүдийг одоо хийж ярих ийм шаардлагатай байна. Тэгэхгүй бол энэ болохгүй байх гэж үзэж байгаа. Одоо жишээлбэл энэ кредит Swiss-ийн зээл бол өөрөө хувьсах хүүт лайберн дагаа хөдөлгөөр ингэж явсаар байгаа. Одоо 12.8% хүрчүүд ийм өндөр хүүтэй болчиход байгаа учраас бид нар энийг яах аргагүй анхаарч энийгөө цэгцлэхэн зүйтэй гэж үзэж байгаа. За зээлчих зэрэглийн байгууллага бол засгийн газар биднээс бол хамаарахгүйгээр Монгол дээд төр уулзах ёстой бүх хүмүүстэйгээ иргэдтэй ч уулзсан, хувийн хөвчлөхийнтэй ч уулзсан, зээллэхтэйг явж байгаасан ч уулзсан, дампуурах гэж байгаа ч нэгтэй ч уулзсан, амжилттай сайн явж байгаатай ч уулз. Тэгж хагаад эдийн засгийнхаа дүр зургийг бол тодорхой гаргаж ингэж явдаг. Бидний сангийн аймгийн хувьд бол ерөнхийдөө мэдээлэл одоо гүйц зөв өгөх, цаашаа засгийн газрын бодлого нэлээ зөв тайлбарлах ийм л ажлыг бол одоо хийдэг. Зээлчих зэрэглийнхэн байгуулгал сая ирж ажилласан. Тэгээд 20 оны одоо сонгууль хүртэл Монгол улсын зээлчих зэрэглэлдэр бол өөрчлөлт оруулахгүй гэдгийг бол хэлж байгаа. Ягаад гэвэл сонгуулийн үеэр одоо эдийн засгийн бодлогод өөрчлөлт орох юм эрсдлүүд гардаг. Тийм учраас бид нар бол одоо энэ сонгуулийн дүр байдал өнгөртөл бол одоо энэ Монгол улсын зээлчих зэрэглэлдэр нэг хөдөлгөөн хийхгүй гэж байгаа. Ягаад гэвэл зээлчих зэрэглэлийн байгууллагуудаас одоо Монголын эдийн засгт өгсөн үнэлгээг үндэслэж олон хөрөнгө оруулагч нар Монгол улсад хөрөнгө оруулалттай хийдэг. Тэгэхээр тэр цаана асар хариуцлагатай байгаа учраас тэд нар өөрсдөө энэ дээр нэлээд тийм болгоомжлсон байдалтай бол байгаа гэдгийг би одоо хэлье. Ингээ концессор бол 806 тэрбум төгрөг байгаа. Төсөвдөр бид нар засгийн газрын байгуулсан тэр гэрээнийхэн дагуу одоо төсөвтэй суулгаж юмна гэсэн ийм бодолтой байгаа. Батмөр гүшүүн тодруулъя 1 минут. Өндөр хүүтэй автсан 10.75% хүүтэй автсан зээл байл та. Тэгээ одоо энэ маань нашийн үндэлт мондлт гэдэг олон зүйлээр ингээд үсгээр бол эдийн засгт үнэхээр дарамт болж байгаа. Зүгээр споп хэлцтэй хувьд бол эдийн засгт ашигтай үе байсан л байгаа. Яг өнөөдөр бол ингээд буцаад бас дарамт байна уу гэж ингэж хараад. Тэгэхээр эднийг одоо цаашдаа өдөртөх менежментийг зөв хийх, хэрэг хэлцэл хийх гэдэг ийм их олон шаардлагууд болов үүсэж байна. Энэ хэлэхгүй бас байхгүй аргагүй нэг асуудал нь импорт бол жолоодлохгүй өсөд байна. Одоо ихний удирдлын байдлаар ихдээ одоо 837.5 сая доллар бол өмнөх үеийнхээс 15% өссөн явж байна шүү дээ. Энэ дотор одоо маш их олон асуудлууд. Тэгэхээр төр өөрийнхөө бодлогоор энэ импортыг зохицуулах ийм шаардлага бол зайшгүй өсч байна. Энийг одоо цаашдаа анхаарч ажиллах ийм шаардлага. Цоожилсруу гүшүүн.
Затмар гэшин асуултанд харуулъя. Энэ өндөр хөтөл зэйлүүд байгаа. Жишээлбэл Мазала уунд 10 гаруй өндөр үегүүд. Манай 2017 оны өмнө тэр дампуурхтаа шахажсан үед бол эдгээр хямдруулах болцоо байсан. Одоо нэгэнт 10 зуунаас манай зээлч зэрэгэл гайг болоод доктортой байдалтай болцсон болохоор одоо энэ бондыг эзэмшиж байгаа хүмүүс эргэн одоо хуцаанаас юм юу биднэрт удалдаж авъя гэхэд бол төлөх хүмүүс хэр болно бол тухал. Энэ дээр бол үнэхээр сангийн амны санхүүгийн бодлогын газрыг Монгол банкны халуудах удирдлагуудтай ярьж олон улсын санхүүгийн зах зээл дээр үнэ эргэн худалдаж авах өндөр хөтөл зээлээ төрүүлж худалдаж авах энэ ажлуудыг бол нэлээд идэвхтэй хийх шаардлага бол байдгаа. Энэ ажлыг одоо хийгээсэ гэж хүсэж байгаа. За импортыг бол үнэхээр одоо хазаарлах бодлого барихгүй бол бид нар жоохон орж ирсэн валютынхаа урсгалыг яг энэ хэмжээгээр нь буцаад гаргах ийм аюултай зүйл байгаа. Төлбөрийн тэнцэл дээр байгаа одоо урсгал дансны алдагдал өнгөрсөн жил бол 1.9 тэрбум доллар. За цоолжсэн гүшүүн нэмэлт